За тэгвэл Дундгой аймгийн төв Мандалгав хот буюу Сайн цагаан сумын иргэдийн дунд Мандалгав марафон 2025 гүйлтийн тэмцээнийг зохион байгуулжээ. Гүйлтийн тэмцээнд 6 насны төрөлдөө нийтдээ 300-аад тамирч оролцсон байна. Иргэд эрүүл чирэг байх зорилгоор олон нийт рүү чиглэсэн спортын тэмцээнүүдэд идэвх сайтай оролцдог болжээ. Сайн цагаан сумын 5 дугаар багийн өндөр настанд жигжид өдгөө 56 настай. Өөрөөсөө 10 насаар дүү хүмүүстэй нэг ангилалд уралдан 1-р байранд оржээ. За тэрээр гүйлтийн спортыг сонирхдаг тогтмол хичээллэх нь эрүүл мэндэд эерэг нөлөөтэй хэмээн ярьж байна. Ер нь бол бас би цэрэгт байхаас эхлээд ер нь хүүхэд байхаас бас гүйл жоохон сонирхдаг байсан. Тэгээ би ч өөрөө бас тийм жижигхэн биетэй бас эрүүл мэндийн хувьд бас нормоор өвддөг асуудалтай байсан л да. Тэгээ өөрөө гүйлтэнд яваад цэрэгт яваад энэ спорт гүйлтийн талаараа илүү дагнж явсан учраас би хараал эрүүл мэндэд ямар ашигтай вэ гэдгийг би ойлгосон. Тэгвэл гүйлтийн тэмцээний эрэгтэй 35-аас 45 насны ангилалд Угтах Баатар түрүүлж алтан медаль хүртлээ. За тэрээр 8 жил хүсэж мөрөөдсөн медалаа авсандаа баяртай байгаагаа илэрхийлж байна. 2017 онд нийт марафонд орж өнгө медаль авч ирсэн. Тэгээ 8 жил одоо хүсэж мөрөөдөж алтан медаль авчихсан гэсэн мөрөөдөл одоо хүсэндээ баяртай байна. Ийхүү 4-5 дугаарт байрт шалгарсан иргэдийг шонхор фитнесээр хичээллэх 1 сарын ирэхээр урамшууллаа. За Мандалгав марафон 2025 арга хэмжээг цаашид жил болгон уламжлал болгон зохион байгуулна гэж сумын удирдлагууд онцолж байна. Энэ жилийн хувьд бол спортлог үйл ажиллагаанд их ашиг бөглөгж байгаа. Багийн иргэдийн наадмыг сайн зохион байгуулж, дорногоо өөрөө бүсэлсэн хөгжил рүү багийн иргэдээ шалгаруулж явууллаа. Энэ бол зүгээр 1 жилээр биш. Ерөөсөө л иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө жил болгон уриалга болгож ийм ажил зохион байгуулж байна гэж. 2025 онд Мандалгав хот үүсэн байгуулагдсны 60 жилийн ойн баяр болж байгаатай холбогдуулан 60 ажил хийхээр төлөвсний нэг нь уг арга хэмжээ юм а.